Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын Засгийн газраас 2017 оны 9-р сарын 29-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах, нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг Улсын хурлын чуулганы 2017 оны 10-р сарын 5-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хэлэлцээд, хоёр дахь хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр Улсын хурлын бүх байнгын хороод төсвийн зарлагын хяналтын дэд хороо болон Улсын хурал дэх нам эвслийн бүлгүүдэд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2017 оны 10-р сарын 24-ний өдрийн хуралдаанаараа хуулийн төслүүдийн хоёр дахь хэлэлцүүлгийг хийж дарга нь та бүхэнд танилцуулж байна. Монгол Улсын Засгийн газар олон улсын валютын сантай хамтран хэрэгжүүлж буй өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд тохирсны дагуу төсвийн давсан орлогын тодорхой хэсгийг тухайн жилдээ үр барагдуулах, нэг удаагийн шинжтэй тулгамдсан зарим нэг арга хэмжээг санхүүжүүлэх, хууль тогтоомжийн болон нийгмийн хамгааллын бодлогод орсон өөрчлөлтүүдийг хэрэгжүүлэхэд нэмж шаардагдах зардлыг төсөв тусган хэрэгжүүлэх боломжийг бүрдүүлэх зорилгоор тодтгын төслийг боловсруулсан байна. Монгол Улсын 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд төсвийн тэнцвэржүүлсэн орлого 2017 оны батлагдсан дүнгээс 501.4 тэрбум төгрөгөөр нэмэгдэж 6,537.1 тэрбум төгрөг, нэгдсэн төсвийн зарлага ба цэвэр зээлийн дүн 498.5 тэрбум төгрөгөөр нэмэгдэн 9,248.6 тэрбум төгрөг болж, нэгдсэн төсвийн нийт алдагдал 2,711.5 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 9.9%-тай тэнцэхээр тооцжээ. Монгол Улсын 2017 оны төсвийн тодтоглоор нийт зарлага ба цэвэр зээлийн дүнгийн өөрчлөлтөд 105.2 тэрбум төгрөгийг урсгал зардал, 62% буюу 308.1 тэрбум төгрөгийг хөрөнгийн зардал, 17.1% буюу 85.2 тэрбум төгрөгийг эргэж төлөгдөх төлбөрийг хассан цэвэр зээлийн өөрчлөлт байна. Нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд нийгмийн даатгалын сангийн орлогыг 1,8467.8 тэрбум төгрөгөөр, нийт зарлагыг 1,9907.1 тэрбум төгрөгөөр тооцсон бөгөөд төрөөс тэтгүрийн даатгалын санд олгох татаасын хэмжээ тэтгүрийн даатгалын орлого нэмэгдэж алдагдал буурсантай холбоотойгоор 17 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлж 570.2 тэрбум төгрөг байхаар тооцсон байна. Хуулийн төслүүдийн хоёр дахь хэлэлцүүлгийг Улсын хурлын бүх байнгын хороод төсвийн зарлагын хяналтын дэд хороо хэлэлцээд санал дүгнэлтэд Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 25.9.2 заасны дагуу төсвийн байнгын хороонд ирүүлсэн. Төсвийн байнгын хорооны ажлын хэсэг Улсын хурал дахь бүх байнгын хороод төсвийн зарлагын хяналтын дэд хорооноос гаргасан санал дүгнэлт болон Улсын хурлын гишүүд аж ахуй нэгж байгууллагуудаас албан бичгээр ирүүлсэн хүсэлтийг судлан үзэж зарчмын зөрүүтэй санал боловсруулан байнгын хорооны хуралдаанаар хэлэлцүүллээ. Тус ажлын хэсгээс гаргасан жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн их үсвэрт улсын төсвөөс нэмж олгох 72.6 тэрбум төгрөгийг хүнсэтэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдын төсвийн багцаас хасч 2017 оны төсвийн орлогоос төрийн өндөр албан тушаалтан шүүгч прокуророос бусад төрийн албан хаагчдад нэг удаагийн буцалтгүй тусламж олгохтой холбоотойгоор урсгал зардлыг 55.4 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлж холбогдох төсвийн ерөнхийлөгч захирагчдын төсөвт өөрчлөлт оруулах саналыг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Мөн Монгол Улсын 2017 оны төсвийн тухай хуулиар батлагдаагүй боловч төсвийн тодтголлын төсөлд шинээр нэмэгдсэн 16.4 тэрбум төгрөгийг 2017 онд санхүүжих дүнтэй 11 төсөл арга хэмжээг хөрөнгө оруулалтын жагсаалтаас аудитын дүгнэлт гараагүй 32.6 тэрбум төгрөгийн 2017 онд санхүүжигдэх дүнтэй 4 төсөл арга хэмжээг барих шилжүүлэг концессийн төрлөөр хэрэгжүүлсэн төсөл арга хэмжээний жагсаалтаас тус тус хасаж үндэсний аудитын газрын дүгнэлтийн дагуу 2 төсөл арга хэмжээний 2017 онд санхүүжих дүнг 1.2 сая төгрөгөөр бууруулах саналыг байнгын орооны хуралдаанаар хэлэлцүүлж дэмжсэн болно. Төсвийн байнгын орооны хуралдаан дээр ажлын хэсэг Улсын хурлын гишүүдээс гаргасан болон бусад байнгын ороодоос ирүүлсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг бүршлэн санал хураалгаж шийдвэрлэв. Мөн байнгын орооны хуралдаан дээр санал хураалгасан хөрөнгө оруулалтын төсөлд арга хэмжээ барилга байгууламжийн жагсаалтад өөрчлөлт оруулах саналын 3-р хавсралтад тусгагдсан
аглаг бүтээлийн хийд хүртэлх 6.2 км авт замын ажил хэрэгжих хугацаа нь 2015-2017 төсөв дүртгэн 6.952 сая төгрөг, 2017 он санхүүжих дүн нь 6.952 сая төгрөг гэсэн төсөл арга хэмжээг төсөлтөнд үлдээх саналыг хорол амар зэнаар гаргаж байнгын орооны гишүүдийн олонг дэмжсэн тул уг төсөл арга хэмжээг саналын томьёолын 3-р хасралтын хүснэгтээс хасаж дүнг бууруулан тооцсон болно. Монгол улсын 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн талаар гаргасан зарчмыг саналуудыг дэмжсэн дэмжээгүй ангиллаар та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хоёр дахь хэлэлцүүлгийг хийсэн талаар төсвийн байнгын орооноос гаргасан санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналуудын дэг хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.